шалгалтын тороноос асуулт байна. Ерөнхийдөө 5.1 их найд төгрөгний зардал гаргачаад Монгол Ардын нам засгийн газар үндсэндээ ковидын өмнө бууж өглөө. Ард түмэн ямар их олон өхөлттэй, ямар олон бэрхшээлүүд донд байгааг бүгд мэдж байгаа. Юмны үн өсчлөө. Зарим нь 39% өссөн. Бензин, хоол хүнсний бүтээгдэхүүнүүдээс. Тэгэхээр энэ дээр Монгол Ардын намын болон ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалин хөлс нийгмийн асуудлыг инфляцийн түвшинтэй уялдуулж үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэж заасан байгаа. Энэ асуудлыг одоо төсвийн зарлагын дэд хороон дээр яригдсан уу? Энэ хүмүүст хариуцлах тооцох дүгнэлт энэ дээр гарсан уу? Өөрөөр хэлбэл үнийн өсөлт нь цалинг нийтсэн. Эрүүл мэндийн салбарын ажилтнуудын дундад цалин 639 мянга байгаа. Улсын төсвийн дундад цалин 1390 мянга гэж байгаа. Өнөөдөр талбай дээр гадаа эрүүл мэндийн салбарын ажилтнууд жагсаал хийгээд 8 хоног дээр байна. Гэхдээ өнгөрсөн 7 хоног шийтчих болов гэж хараад байла. Мэдээж юм дээр шийтчих болов гэж дүлий дүмб. Эрүүл мэндийн салбарын ажилтнууд энэ гадаа зогсож байгаа энэ сууж байгаа улсууд бол өөрсдийнхөө төлөө цалингаа нэмүүлье гэхээс илүү 3 сая монголчуудын эрүүл мэндийн манаанд зогсож байгаа 56 мянган ажилтнуудын өдөр шөнөгүй зүтгэж байгаа энэ байдал бүр туйлдчихлаа, ядарчлаа. Энэ хүмүүсийн цалин Ардын нам мөрийн хөтөлбөр дээр үе үеийн сонгуульдаа ялсан. Энэ мөрийн хөтөлбөртөө үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэсэн энэ нэмэгдлээ биелүүлж чадах уу? Эрүүл мэндийн салбарын ажилтнуудын энэхүү шаардлагыг нэн даруй төсвийн зарлагын За төсвийн зарлагын хэлтийн дэтор оны дараа бөхчлөөний бүрд орч. За төсвийн зарлагын дэд хорооны хурал дээр Монгол Ардын намын гишүүд үг хэлдэггүй. Асуулт асуудгүй. А яг хуу хаяаг булгантай гишүүн бас нэг зарим зарчим юм ярьдаг. Өөрөлдөл өнөөдөр энэ асуудал үүсчээд байгаа ковидын улмаас энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч нарын болон асрагч сөвлөгч нарын ажилтнуудын цалин нэмэгдэх тухай асуудал энэ дэд хороонд огт яригдаагүй. Тэгэхээр энэ бол нэг зүйлийг хэлэхэд энэ өнөөдөр одоо ярьж байгаа энэ асуудал бол төсвийн тодтол юм байна. 20 оны төсвийн тодтол. Тийм учраас яг энэ төсвийн гүйцэтгэл юм байна. Тэгэхээр 21 оны төсвийн тодтол дээр одоо дараа 3 дахь асуудал дээр гамбатар гүшүүнэ. Тодтол дээр бол тодорхой энэ хэрэглэндийн ажилтын цалин цагааны асуудлаар бас яг байнгын орондоор яригдсан хэсэг талаар бол Хүрэл Батар байнгын орон дээр хариулах байхаа. За баярлалаа. Хүрэл Батар Цэмдэн Хүрэл Батар төсвийн байнгын орон дээр. За коронавирусын цар тахал гээд амаргүй л явж байна. Тэгээ болж байгаа юм ч байна, болохгүй юмнууд ч бас байна. Ус төржүүлж байгаа юмнууд ч бас байна. Гэхдээ болж байгаа бодтой нэг зүйл нь юу гэхээр Монгол Улс бол вакцинжуултыг хаа очиж сайн хийсэн шүү. Өнөөдөр Израиль нөгөө Дельта вирус нь гарч ирээд энэ Pfizer гэдэг одоо бүгдээрээ магтаад байгаа энэ вирус вакцин Дельтагийн эсрэг бол сайн ажиллахгүй байна гэдэг гомдол гарч байгаа. Ягт бол Израиль дахиад халдвар нэмэгдэж байгаа учраас. Тэгээ вакцинда одоо муу өгдөг, үр дүнгүй байна гэдэг ийм зүйл бол бас оновчтой зүйл биш шүү гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Дээр нь одоогийн яг ийм нөхцөл байдал дээр бол вакцинттэй байгаа учраас өвчлөл нь бол нэгдүгээрт бол гайгүй байгаа. Тийм учраас бид нар бас бодиттой болж байгаа сайн зүйлүүдийг бол хэлээд явах нь зөвтэй болов гэж бодож. За эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бол энэ шин одоо тогтолцоогоор явуулахар авч үзээ явж байгаа. Эмнэлгүүд дээр одоо тэнд удирдах зөвлөл маягийн зөвлөл яаж тэр санхүүжилтээ авч тэргүй юундаа зарцуулах вэ гэдэг шийддэг ийм тогтолцоороо орсон. Өөрөөр хэлбэл эмнэлгүүд өөрсдөө бие даагаад явах ийм боломжийг нь эрүүл мэндийн даатгалтаага
уйлдаад явах ийм боломж нь бүрдүүлээд өгсөн байгаа их хурл. Одоо харин үүнийг ажил хэрэг болох чиглэлдээ нэлээд шуурхалах хэрэгтэй. Үн тарифуудаа жоохон уян хатан байж шинжлэх ажил дээр нэлээд хурдан хөдлөх ёстой. Даацхал тамрагдах тэр өвчин эм тариануд дээр бас уян хатан ажиллаад явах ийм боломжууд нь бол нэгдэд хурдтай ажиллах юм шаардлага байна гэдгийг бол онцолж хэлмээр байна. Зүгээр одоо бүгднгийн хараар